Төсвийн хурлын дарга эрхэм гишүүдээ. Хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг 2010 оны төсвийн жилд нийт хүүхдийн 60 орчим хувь буюу 684 мянган хүүхдэд олгохоор тооцож 164.2 тэрбум төгрөг баталсан билээ. Энэхүү тэтгэмжид хамгийн бага хэрэглээтэй өрхүүд 100%, харин дундаж хэрэглээтэй өрхийн дөнгөж 20% нь хамрагдаж байна. Олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийг 2017 онд хэрэгжүүлж эхлэх үед нийгмийн халамжийн олон тустай хөтөлбөрийг нэгтгэж үр ашгийг сайжруулах, нийгмийн халамжийг зорилт төлөх төлхөө чиглүүлж ядуурлыг төвшөнтэй уйсан шинэ хөтөлбөр хэрэгжүүлэхээр Азийн хөгжлийн банктай тогтсон байсан ба энэхүү шинэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай 41 тэрбум төгрөгийг Монгол улсын 2018 оны төсөвт тусгаж батсан. Статистик судалгаанаас үзэхэд Монгол улсын нийт өрхийн 72.3% сард 1 сая төгрөгөөс доош орлоготой байна. Дундаж хэрэглээтэй өрхүүд эдийн засгийн сөрөг өөрчлөлт гарсан үед ядуурлд өртөх магадлал өндөр байдаг бөгөөд 2014-өөс 2016 онд 9.6 пунктээр нэмэгдсэн ядуурлын түвшин эдгээр өрхүүдэд хүндээр тусаж байна. Иймээс хүүхдийн мөнгө хөтөлбөрийг ядуурлыг бууруулахад үр дүнтэй арга хэрэгсэл гэж үтсэн бөгөөд олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хэрэгжилтийн үнэлгээний явцад олон улсын валютын сан Японы JICA, Азийн хөгжлийн банктай дахин зөвшилцөж дээр дурдсан 41 тэрбум төгрөгийн хүүхдийн мөнгө хөтөлбөрийн хамрах хүрээг 80% хүртэл өргөжүүлэхэд зарцуулахаар тохирсон болно. Хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн хамрах хүрээг өргөжүүлэхдээ төсвийн тухай хуулийн 42-2-ын А дэд залтад заасны дагуу хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын багцын нийгмийн халамжийн хөтөлбөр хооронд төсвийн тодтгол хийхгүйгээр зохицуулалт хийх боломжтой юм а. Энэхүү зохицуулалтыг хийснээр хүнсний талон гихмэд одоо хэрэгжиж байгаа бусад халамжийн хөтөлбөрүүдийн хамрах хүрээ тэдгээр төсөөлөж батсан зардал буурахгүй болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, хүүхдийн мөнгөний тэтгэмжийн хамрах хүрээг нэмэгдүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.